Та мэдж одоо энэ өргөн цариг, нарийн цариг хоёр хоёулаа хил дээр одоо ингээд аль алиныхаа улсынхаа төмөр замын царгийг хүлээн зөвшөөрөлцөөд ингээд холбогдож байгаа. За, уурхай дээрээс нүүрс ачигдаад өргөн царигаар одоо шууд юу орно? Ганц мод руу ороод Ганц мод дээр одоо ачилт буулгалтын терминал дээр шилжин ачилт хийгдээд нарийн одоо замаар цаашаа явна гэсэн үг. За, хоёр дахь нь бол нарийн зам, нарийн цариг Монгол руу орж ирээд нүүрс ачаад цаашаа одоо хилийн боомт орох, далайн боомт орох ийм боломж бололцоо бүрдэж байгаа. Тийм учраас цаашдаа бид бол гурван улсын гэрээгээр, хамтарсан гэрээгээр хийгдсэн одоо энэ дамжин өнгөрөх тээвэр мөн одоо бусд орнуудаас ирж байгаа одоо энэ тээврийг нэмэгдүүлэх, энэ бусдын ачаа тээврийг тээвэрлэх ийм боломж бололцоог бүрдүүлж өгч байгаа гэдгийг хэлье. За, энэ дундын коридор гэж саяны одоо асуулттай бас адил одоо зүйл. Өөрөөр хэлбэл энэ төмөр замыг бид одоо хамтдаа тэгш эрхтэйгээр одоо ашиглана гэдэг дээр бол харилцан одоо тохиролцож байгаа. Өөрөөр хэлбэл цаад талдаа байгаа одоо China Energy-гийн замыг бид бас адилхан тэгш эрхтэйгээр одоо ашиглана гэдгээ энэ дагасан протокол заасан байгаа гэдгийг хэлье танд. Баярлалаа.